Өнөөдрийнхөө бичлэгээр бид хоёр ингээд нөгөө TikTok дээр аймар challenge болоод байгаа шүү дээ. Ингээд хортой хоргүй гэж одоо ингээд та нар үзсэн байх уу? Ямар ч чи шүү. Одоо ингээд би ингээд нэгийг ингээд энэ дээр тавингуут энэ ингээд эднэрээс аль нэг чихрийг сонгоод энийг таарчих юм бол энэ зүгээр үхнэ. Хортой юм идчихлээ гэсэн. За чи хаашаа? Хойш. За. За би. За. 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 Эхлээд би эхэлье. За. Хортой юу? Хоргүй. Хоргүй. Йоо. Йоо. Хуулаад идэхгүй юм уу? Хуулж идэх шүү дээ. За одоо. Энэ М? No. Хоргүй юу? Хоргүй. Надад хамаагүй, чи хэн ч байсан хамаагүй. Хоргүй. Чи хэзээ ч байсан ч хамаагүй. Хуулж хийсэн Чи байна. зомби байсан ч хамаагүй. Мм. Тийм болохоор За би сонглоо. Энэ. Хортой. Юм уу? Мм. Хот. Манайхан би яллаа. Үзээрэй. За одоо чи сон. Хоргүй. Өлсөөд байна. Тэгвэл Хортой юу? эхлээд энэний Хоргүй л дээ. Ядраад байна. Өөрийнхөө хоргүй. Ханармаар. Намайг эрт хүргэж. Хоргүй. Хоргүй. Ой би чи сая хоёрыг сонгоод тэг би ингээд сонгоо. Энэ Жолооч. Хоргүй. Үнэхээр уучлаарай. Дахиад ганц Хоргүй. Одоо болно. Чи тийм их Хортой. За энэ challenge маань ингээд дууслаа. Энэ хүрээд дууслаа. Аймар гоё боллоо. Энэ яаж байгаа исгэлэн юм байна. Савар. Би зүгээр гадных нь аймар. Савыг гадаа хийцүү. Одоо хууль та нарт харуулъя. Энэ зүгээр хазаа хийцэн. Юу вэ? Сая нэг сонин юм харж шиг болох юм. Яасан? Яагаад ч вэ? Энэ мартаа манайхаа. Баярлалаа. За яаж байгаарай. Дотох нь аймар исгэлэн юм байна. Гадных нь бас Чи гон За яаж байгаарай. Бүр зүтгэж байна..